намайг унтахаар хүмүүс сэрдэг бол яах вэ? Миний эргэн тойрны хүмүүс бүгд жүжигчин байвал яах вэ? Надтай чаталдаг охин зохиолын дагуу биччихвэл яах вэ? Яг үнэндээ би зээлгүй найруулагч надаас аваад өгдөг бол яах вэ? Данс маань зүгээр намайг харахтал мөнгөгүй харагддаг болохоос биш, мөнгөтэй байдаг бол яах вэ? Би захирал. Захирал харин яг үнэндээ үүдний ахгүй байсан байвал яах вэ? Та заашлая.